Бүгдээрээ сайн байцгаана уу? Good соёлоос энэ өдрийн мэндийг та бүхэнд хүргэе. Өнөөдөр та бүхэнд ямар ямар гитарууд манай дээр байгааг танилцуулъя. Монголын үндэсний хөгжим буюу морин хуур байгаа. За, морин хуур маань дотроо бас хэд хэдэн төрөлтэй байгаа. За, энэхүү харагдаж байгаа хуур маань болохоор сургалтын хуур байна. За, сургалтын хуур хүмүүсүүд анх сурч байгаа хүмүүсүүдэд бол тохиромжтой. За, эхнээсээ сурч байгаа хүмүүсүүдэд үнийн хувьд бол давуу талтай учраас сургалтын хуур гэж нэрлэсэн байгаа. Орж байгаа материал нь болохоор гар нь хос мод, нарс модоор хийгдсэн. За, үүний дараагийнх нь болохоор дунд гарын хуур буюу нүүрэн дээр ийм хар модон гриф нэмэгдэж хойд талдаа ийнхүү бас түүвэр хөглөгөөтэй мастер хуурын доод талын ангиллынх буюу дунд гарын хуур маань ийм хуур байгаа. За, мөн мастер хуур маань болохоор нарс мод, хар мод, за хос мод, нүүрэн дээрээ бас хар хатуу ийм гриф суулгаж өгсөн байна. За, энэ хар гриф модууд маань болохоор хос мод нь гар нь тахиж, далийж хатахаас бас ийм сэргийлдэг, олон жилийн эдлэгээ дугарлал нь бас сайн нөлөөгөө үзүүлдэг ийм байгаа. За, энэ харагдаж байгаа хуур маань болохоор бөхийн ширэн цартай үндэсний ийм хөгжим байна. Good soil.